Тасрах үйлчлэгээ бий юу? Аа, байлгүй яах вэ? Оо, ачгүй. Тэгвэл манай хэдийг хараад өгөөч нэг 3 өдөр. Аа өршөөгөөрэй. Манайх гөлөгний цэцэрлэг байхгүй юу? Тэгэд тэгэхээр манайх зөвхөн гөлөгнүүд л аавна гэсэн. үг. Хэрвээ зүгээр бол миний муур нохой тагтаа хулганыг мань хараад өгөөч. Энэ зүгээр биш шүү дээ. Өө тэгэхээр та гөлөгнөөс бусдыг бүгдийг үзэн яддаг гэсэн. үг. Юу би тэгж хэлэх гээгүй заа юу. Тэгэхээр та зүгээр бодож байгаа байх нэ. За тэгвэл баярлалаа. Баяртай. Хөгшин золбосоо мөнгө төлгөө барцчихлаа шүү дээ. Энэ удаа би давсалтай романтик аялал хийх боломжтой болох урагшаа. Ураа. Тэжээвэр амьтдаа буцаж авч ирэхэд нь төлбөр тооцоо. Ой, багш бүсгүй. Бид нарыг чи 3 өдөр байх гэж байгаад баярлаа. Аа, за за. Чамтай танилцсандаа таатай байна. Ээ зөв зөв толгой сайхан болчих. За, хүмүүсээ шинэ айцтайгаа танилцаарай. Жохон үйлдвэрээс гарлаа нэр серверус зэрэглэл төрдөг. Өө энэ ч одоо сервер Альтис үйлдвэрийн happy нэртэй. Хоёрдугаар зэрэглэл хоч ууртай нохой. Өө, чи чинь чүнсик биш байсан юм уу? Сая наваа чүсик гэсэн бэ. Миний нэр бол сервер. Happy ч юм уу нохоо. Босч өрөөд ирсэн байд. Хурдан босоод хөдөлгөл үзүүлээч ч юм уу. Ой серверус чи ч одоо ухаан малаараа алдсан бааш. Яна намайг үнэхээр уучлаарай. Би наад залууч мэдтiin юм а. Тэд нэр хүн тэгэхээр аюултай болохоор надад итгээд миний үгэнд Аа одоо энэ бол хангалттай. Би бол ууртай нохоо. Ночоо нэг happy заяа. Би хизээч хүний өмнө бохидог юм шүү заяа хизээч. Тэгэхээр чи энэ газрын босс юм биз дээ? Үгүй ээ би босс нь биш ээ. Би хоёрдугаар зэрэг Бэлгийн дууга өндөрсгөөтэй ч юм уу? За. Оо, тэгэхээр чүнсик чи 3 дугаар зэрэглэлээс би биш ээ дөрөвдүгээр зэрэглэл байхгүй. Өөр нэг гар нэг гуравдугаар байранд. Тийм 3 дугаар байран дээ. Оо, тэгэхээр тэр өнөөдөр бомбруушны үсний тайрал хийлгүүлнэ гэд хоцорч ирж магадгүй гэж надад хэлсэн. Канаран үйлдвэрийн конгонан За юу яцгаан да Гуравдугаар манайхаа та зэрэглэл. нар чи одоо юугаа хийгээ суугаад За за би явхаар болчлаа. Баяртай. Аа мөө босс чи буцаад ороод ирдэ. Энэ ч надад гөлгнүүдийн цэцэрлэг гэстэй. Яагаад тагтаа муур хулган байгаад байгаа юм бэ? Эннээс илүү байгаа. Гэтэ тэд нар яаж 2 3 4 дугаар байрны ногтыг тэр дорн зодож чадчихэв. Магадгүй тэд манай цэцэрлэгийн шин дөрөв илээд болох байх. Хөөш тэд нар хүчтэй ч гэсэн манай альфа дог дийлж чадах болов уу? Аа, коман чи зүгээр үү? Би үнэхээр эндээс залах гэж байна. Гэтэ коман хэдүүлээ чинь угаасаа нохоо юм чинь дөрөв үйл дээрээ байх нь хэв үзэгдэл шүү дээ. Нэрээ бид нар чи тэгдэг Та нар тэгэхээр топ нохоонод нь юм уу? Ямар инээдтэй юм бэ? Хэрвээ та нар 2 3 4 дугаар байрын бол танай босс чинь Ялгаагүй л амтан бах та. Яг хуу та нар бидний бүгдийг ялж боллоо. Гэхдээ та муу тэнгүүд хизээж манай альфа дог барахгүй. би чамд дууга бидний өндөрсөг гэж хэлээд та. Энэ удаа та нар манай альфа дог барж чадахгүй. Тэр мө альфа нохоо чи хаана байгаа юм бэ? Яг тийж. Та муусан чултраанууд одоо жинхэнэ усаг гацартаа наадаа. Одоо бид нарыг доромжилсан төлбөрөө төлөх цагт болсон. Сул дараа амьтнуудад хичээл заа. Айдас гэж юу тийм мэдрүүлээд өгцгөө. Чаран. Чиний эзэн чи өрөөд ирчлээ. Нэр чуранг дуудаг нэр авъя гэсэн гөлөг. Бид дууддаг бооснуудаа. Уучлаарай бооснуудаа. Та нар энд хэр удаан байх юм бэ? Манай эзэн биднийг энэ чи хайчаад өөрөө 3 өдөр аялаад явж байгаа. Тэгэд ирэх хүртэл нь бид нар энэ чи байх юм. Яа, яшгүй дээ тэд нар энэ чи өөр тийм чи байхгүй юм. Гэтэ бид нар 3 өдөр ийм аим шиг тамд байна гэж юу? Манайхаа Бободол удаан хугацааны дараа хүрээд ирлээ. Поподол? Бободол гэж хин гинэ? Поподол бол манай X альфа. Тэр бол чөтгөрлөг. Чөтгөрийн нохой, тэр бол догсны цагаан сахал нэртэй Догсны цагаан сахал гинэ. Түүнийг өнгөрсөн жил цэцэрлэгээс гарснаас хойш бид түүний тухай нэг ч сонсоогүй. Тэгээд тэр бусаж ирлээ. Эзэн маань эргээд ирлээ. Таны хаанчлал одоо дуусч байгаа л та. Хортой өгцөнүүдээ өвдөлт ба зөхрөл донд хашгирахад бэлэн байгаарай. Цорын ганц бөө жинхэнэ хайцсан нэгэрлээ. За, ороод ирээрэй бабадал. Догсны цагаан сахалт Бободол 13 настай. Яс. Үргэлжлэл би. За, тэгээд энэ хүртэл үз.